Хотын цэцэрлэгт нэгэн болмор нисэж ирээд "Танай энд сайхан байна. Жив жив саргай цэцэг будаарай" цэцэглэжээ. Жив жив өтгөн сагсгар саргай цэцэг минь чамтай найзлая гэж гуйж гэнэ. Чиний магтаал надад хэрэггүй. Чамтай нөхөрлөөд ч ашиггүй. Бүхэл шөнөдөө тэнгэрийн ноод намайг ширтэж байдаг сар над руу гэрлээ тусгаж өглөө бүр алтан гуургалтай уран хоолойгоороо миний дэргэд дуулдаг. Тэгэхэд болмор чи өөрийгөө юу гэж бодно вэ? Өд сүд чинь сагсгаар ямар үзэмжгүй юм бэ? Чамаас муухай үнэр ханхалж байна. Хошуунд чинь шавхай шавар наалджээ. Пүү па цаашаа танил гэж саргай цэцэг болморыг хөөв. Болмор дахин юу ч хэлсэнгүй нисэж одов. Саргай цэцэгтэй хамт амьдрахыг эртнээс хүссэн өөр нэг амьтан байдаг ажээ. Тэр нь бор ногоон өнгөтэй төөлөр хорхой юм. Төөлөр хорхой цэцэг дэлбээ идэхэд амтлаг дээр нь хэвтэхэд зөөлөн байдаг гэнэ. Саргай цэцэг дээр төөлөр хорхой ирж сууснаас хойш түүнээс дэлбээ дэлбээ бараг үгүй болжээ. Нэг өдөр нөгөө болчмор цэцгийн дээгүүр нисэн өнгөрөхдөө үүнийг ажиглаж мэдээд ах дүү нараа нааш ирээрэй энэ саргай цэцэг дээр суусан төлөөр хорхойг устгая жив жив гэв гэж дэргэн дуудав. Болморууд дорноо цуглааж төөлөр хорхойг нөөц эрмэх зуур зуур устгав. Та нарт баярлалаа. Сайн санаад нь зовлонгоос ангижруулж ач тус болдог юм байна гээд саргай цэцэг болморт талархал илэрхийлээд дахин нургаж эхэлжээ. Дуусав.